2008 оны 6-р сарын 22-ны өдөр Улсын хурлын өргөн мэдүүлсэн аж ахуйн нэгжийн орлогын халуун татварын тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийн үзэл баримтлалыг хэлэлцэх асуудлыг 2018 оны 6-р сарын 27-ны өдрийн Улсын хурлын чуулганы нэгдсэн хурлаанаар хэлэлцэж анхны хэлэлцүүлэх бэлтгүүлэхээр төсвийн байнгын ороонд шилжүүлсэн. Байнгын ороо хуулийн төслүүдийг хэлэлцэх бэлтгэх үүргүй ажлын хэсгээ байгуулж ажлын хэсгийн ахлахчаар Улсын хурлын гишүүн Баттөмөр, гишүүд Намар Заяа, Болд, Ганбаатар, Жавхлан, Бээж Авхлан, Мөнх Хөргөл, Наран Туяа, Улаан, Содбаатар нар ажиллаа. Төсвийн байнгын ороо 2019 оны 3-р сарын 19-ны өдрийн уралдаанаар хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг хийж байнгын орооны уралдаанаас санал хураа шийдвэрсэн дараах асуудлыг тав хүнд танилцуулж байна. Жижиг дунд бизнес эрхлэгчдийн үйл ажиллагааны цар хүрээнээс хамаарч татварын харилцааг наривчлан тогтоолоо. Тухайлбал жилд 300 сая төгрөг хүртэл үйл ажиллагааны орлогоосоо аж ахуйн нэгж 1% татвар төлнө. Харин 300 саяас 1.5 тэрбум төгрөгийн үйл ажиллагааны орлого болсон бол татварынхаа 90% буцааж авахар одоо тусглаа. Алдагдлыг ирээдүйд шилжүүлэн тооцох хугацаа 4 жил болон хэмжээг халуун татвар ноогдуулах орлогын халуун татварын 50% хязгаарлахаар 50% хязгаарлахаар мөн татвар төлөгчдөд хамрах хүрээг илүү тодорхой болон аж ахуйн нэгжийн нэр томьёоны заалтад өөрчлөлт оруллаа. Зээлийн хүүгийн зардлын хэмжээ Монгол улсад өндөр байдгийг харгалзан 14.2 заасны хязгаарлалтыг зөвхөн харилцан хамааралтай этгээд хооронд хийсэн зээл амруулахаар тусглаа. Харин харилцан хамааралтай этгээд хооронд хийгдсэн зээлийн хүүгийн зардлын хэмжээг тайланд хугацаанд нийт борлуулалтын орлогоос хүү билэгдэл хоригдлоос усад энэ хууль заасан нөхцөл шаардлагыг хангасан зардлыг хассан дүнгийн 30% байхаар тусглаа. Ингэхдээ дэлхийн улс орнуудын хамгийн дээд талдаа 30% хязгаарлалтыг олон улсын жишгт нийцүүлв. Хувьцаа эзэмшлийн хурлын тоог хэрхэн тооцохыг татвар хөнгөлөлтөх хугацаанд нийцүүлнэ тодтохва. Ингэснээр хууль хэрэгжүүлэлтнөөс өндөр арилах болно. Иргэний хууль заасан нэр томьёотой нийцүүлнэ. Ашигын төлөө бус гэж бас ашигын төлөө бус аж ахуйн нэгж гэснийг ашигын төлөө бус хуулийн этгээд болон өөрчлөлт найруулла. Ашигын төлөө бус хуулийн этгээд дөрвөндөө заасан аж ахуйн үйл ажиллагаанаас олсон орлогыг татвараас чөлөөлөх. Татварын харилцаанд оролцохтой холбоотой онцлог харилцааг зөвхөн энэ хуульд тусгам зохицуулах шаардлага үүсэх бөгөөд тухайн этгээдийн үйл ажиллагааны орлогыг чөлөөлөхөөр заалаа. Улсын хурлын гишүүн Бямцогт Болорчлуу, Ноён Хорл, Эрдэнэбат, Жэрдэнэбат нар газар дарааллынгийн салбарын үйлдвэрлэлийг дэмжих, Улсын хурлын гишүүн Болорчлуу хасагтаагүй хүүгийн зардлыг ирээдүйд шилжүүлэн тооцох заалтыг хасах, үнд цаасны анхдагч болон хоёрдагч зах зээл нээлттэй арилжаалах хөвцөө худалдан авсан татвар төлөгчдийн ноогдол ашигын орлого болон арилжааны банкны гадаад дотоод эх үүсвэрээ цацсан хувьцааны ноогдол ашигын орлого 5% татвар өнгөлөх заалтыг хасах саналыг байнгын орооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжлээ. Аж ахуйн нэгжийн орлогын халуун татварын хуулийг дагаж мөрдөх журмын тухай хууль төлөөний газараа тооцох хуулийн заалтыг буцаан хэрэглэхээр заасан хууль хэрэглээнээ зарсан нийцгүй байх тул хасах. Түүнчлэн 2006 оны хуулийн дагуу үүссэн татвар ногдуулах чөлөөлт, хөнгөлөлт чөлөөлт, илэгдэл тооцох, татврын хяналт шалгалт явуулах, үр хураахтай холбоотой жилчлэлтэй харилцааг 2006 оны хуулиар зохицуулах шаардлага үүссэн тул 2006 оны хуулийн холбогдох заалтыг тодорхой хугацаанд дагаж мөрдөхөөр нэмж тусглаа. Хуулийн төслийн дагаж мөрдөх хугацааг төсвийн жилтэй уялдуулна. 2020 оны 1-р сарын 1-ний өдрөөс дагаж мөрдөх ойлгомжгүй хоёрдугаар утгаар ойлгохгаар байгаа төслийн заалтуудын найруулгыг сайжруулах. Хууль зүйн техникийн шаардлага нийцүүлэх зорилгоор төсөл найруулгын шинж чанартай саналуудыг тусглаа. Хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг хийсэн талаар байнгын орооны санал дүгнэлт болон зарчмын зөрүүтэй саналыг томьёож тав хүнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ аж ахуйн нэгжийн орлогын халуун татварын тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийн талаарх төсвийн байнгын орооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хэрэгжүүлэх шийдвэрлэж байгааг тав хүнээс хүсье.
цоожилсруу гэсэн гурмын санал.